Техник технологи интернетийн хэрэглээ хөгжсөн цаг үед бид яагаад дэлгүүрч цаг цаваа гаргах ёстой гэж та бүхэн онлайнаар худалдаа авалт хийдэг бол таны үйлчлүүлж байгаа дэлгүүр дарах дөрвөн шатлага хангасан байх хэрэгтэй. Нэгдүгээрт хайлт хийхэд илүү түргэн шуурхах хэрэгтэй. Хоёрдугаарт таны цахим аюулгүй байдлыг хамгаалсан SSL сертификат байх хэрэгтэй. Гуравдугаарт танд маш олон төрлийн төлбөрийн нөхцөл санал болох хэрэгтэй. Дөрөвдүгээрт та сонирхсан бараагаа зээлээр авахд ийм олон бичигээр бүрдүүлдэггүй байх шаардлагатай. Харин танд одоо цахилгаан барааны Монголын хамгийн анхны онлайн дэлгүүр болох NextGM-ийг танилцуулж байна. Сайн байцгаана уу? NextMedia-гийн өнөөдрийн дугаараар Монголын цахилгаан барааны хамгийн анхны онлайн дэлгүүр болох NextGM-ээс хэрхэн бараа бүтээгдэхүүн захиалгах талаар мэдээлэл өгөх болно. Сайтын баннер хэсэгтээ яг одоогор Next Electronics үргэлжилж байгаа хямрал урамшуулт хөтөлбөрийн талаар мэдээлэл гарчсан байна. Веб төчөөр сайт руу хандсны дараа та бүхэн өөрсдийн Facebook хуудас болон мэйл хаягийг ашиглан бүртгэл үүсгэж тэр бүртгэл руугаа нэвтрж орох боломжтой. Та бүхэн бараа бүтээгдэхүүний хайлтын хэсгээс #би барааны түр үгийг ашиглан хайлтыг боломжтой. Эсвэл бараа бүтээгдэхүүний бүх ангил хэсэг руу ороод өөрсдийн хэрэгцээ шаардлага тохирсон бараа бүтээгдэхүүнүүдийг ангиллаар нь харж байгаад сонгох боломжтой юм а. Та бүхэн жишээ олгож бүр автомат дугуйлга машиныг сонгож захиалж сайтын зүүн хэсэг дид меню харагдаж байна. Дид менюнд ямар брендийн угаалга машин бэ, хэдэн килограмм багтаамжтай вэ зэрэг угаалга машины деталь болгоныг ангилж өгсөн байгаа. Зөвхөн угаалга машиныг одоо 2,299,900 төгрөгөөс 2,299,900 төгрөг болж хямдарсан байна. Хуудсыг доош өгүүлгэснээр баг сонирхож байгаа бараг бүтээгдэхүүний техникийн үзүүлэлтийг харах боломжтой. LG брендийн тоосорогчийг бэлгэн авах боломжтой байна. Бүрэн автомат угаалга машин, цахилгаан зуух зэрэг цахилгаан бараануудыг манай Next Service засварчны дүүс та бүхэн холболт угсралт суурилуулалт үйлчлэгийг давхар явуулдаг байгаа. За худалдаж авах гэсэн хэсэгтэр дарж дараагийн алхам руу шилжнэ. Энд таны хяналтын сакс гарч ирж байгаа, таны саксанд орсон бараа бүтээгдэхүүнийг та хараад нэмж хасах боломжтой. За дараагийн алхам руу шилжснээр та бүхэн хөргөлт хийлгэх хаяг болон бусад хувийн мэдээллүүдийг оруулж өгнө. Мэдээж ий баримттай хувь хүнээр авах орол хувь хүний дотлын маягтыг бүгэлэн алтан байгуулга бол алтан байгуулгын дотлын маягтыг бүлэх хэрэгтэй. За хөргөлтийн доод хэсэгт нэмэлт анхааруулганаас та бүхэн сонгох боломжтой. Эдгээр анхааруулга нь нэлэх хөвгтөө хөргөлтийн өмнө заавал залгах, зөвхөн оройн цагаар хүрэх гэсэн сонголтуудаас шаардлагатайгаа чеклэд дараагийн алхам руу шилжин. Зөвний дараа танд маш олон төлбөрийн нөхцөл байгаа. Та альч банкны төлбөрийн картаар тооцоо хийж болно. Эсвэл интернет банк QR кодоор шилжүүлэх боломжтой. Social Pay, Most Money, Lendman гэсэн цахим хэтгэвчнээс та бүхэн сонголтоо хийж төлбөрөөрөө. NextGM-ийн сайтэд бүртгэл үүсгэсэн бол танд цахим хэтгэвч үүсэж байгаа. Худалдаа авалтынхаа тодорхой үнийн дүнгийг цахим хэтгэвчэндээ хөрөнгөлүүлээд дараа дараагийн бараа бүтээгдэхүүнээс хасуулах боломжтой. За мөн энэхүү цахим хэтгэвчээ та Candy-гэрээ цэнэглэх боломжтой юм шүү. За хэрвээ танд Next-ээс авч байсан voucher купон ирэх юм бичиг байдаг бол тэгээд ирэх юм бичиг үнийн дүнг худалдаа авч байгаа бараанаас хасуулаад авах боломжтой. За энэхүү төлбөрийн нөхцөлийг сонгосны дараа та бүхэн альч банкны аппликейшнийг ашиглаж нөхөд төлбөрийн хуудсан дээр байгаа QR кодыг уншуулад шилжүүлэх боломжтой. За энэхүү таны төлбөр шилжин урмагц таны захиалгын горим хүлээгдэж байгаагаас төлбөр төлөгдсөн гэсэн горим шилжиж захиалга хийснээс хойш 24-с 48 цагийн дотор таны бараа бүтээгдэхүүн гэрд тань хүргэгдэх болно. За энэхүү таны захиалгын дэлгэрэнгүй мэдээлэл таны цахим хаяг болон гар утсанд давхар илгээгдсэн байгаа. Хүргэлт үйлчлэгээтэй холбоотой авлах зүйл байвал 7719-1919 дугаараас давж болох ба сайтны баруун доод хэсэгт байгаа мессенжер айкон дээр дарснаар Next Electronics-ийн харилцагчийн зөвлөх ажилтнтай мессенжерээр холбогдож хүссэн мэдээлэл аваарай. Та бүхэнд амжилт хүсье. NextMedia-гийн дараагийн дугаар оролцтлаа. Түр баяртай. Таны худалдаа авсан бараа захиалга хийгсэнээс хойш 24-с 48 цагийн дотор таны гэрт хүргэдэг болно. NextGM-ийг сонгуулчлаарай.